За тэгээ сая сайдрын мэдээлэл дотроос сайдрын суугаараа хөрөл дотор сайд суугаараа. Мэдээлэл дотроос нэг зүйлийг бас ингээд харж ахт. Тэр мухар замууд бол ингээд жишээ нь одоо Гашин сухатын төмөр зам 2 жилийн дараа холбогдно гэж ирж байна шүү. Тэгээ бидтрийн ингээд яг ялангуяа одоо коксын нөрсний үн дэлхийн зах зээл дээр унаад байгаа. Цааш та унж магадгүй байна. Тэгээ энэ тохиолдолд бид нар тэгээ тэрний нэг мухар төмөр замны төлбөрийн тэр нөөрсийг өнөөдөр хүртэл одоо хилээр атсан хэвэрэл байгаа шин. Тэгээ тэр төмөр замын өртгөн хэд дахин нугалтсан тийм одоо өндөр өртгөлтөө. Дээр нь лөөр явцсан. Эн чинь бас нэгэд нэгэн л одоо тэр нэлээ хэсгийг гаргаад ингээд авцсан. Тэр нөхдүүдийн тэр нүүрсийн зогсоох хэрэгтэй шүү дээ. Нөгөө аптекийн гэрээнд төлж байгаа тэр нүүрсийн зогсоох хэрэгтэй шүү дээ. Тэр төмөр замаа хизээ ашиглалтанд оруулж тийм ээ. Тэврэ хийн. Тэр үед тэр бодийн нүүрсийг зөөх хэрэгтэй байхгүй. Тийм хатуу байр суурьтай байхгүй тэгэл ингээд аргалаал нэг энэ одоо засгийн газрын нөхдүүдийг ингээд аргалаал ингээд тэрнийхээ дагуу ингээд тэврэ хийгээд ингээд яваад байх юм бол дараа дараагийнхаа энэ одоо том бүтээн байгуулалт энэ ер нь бол ингээд маш тийм буруу жишг тогтоогоод ингээд явна шүү дээ. Ер нь бол өнөөдрийн хувьд бол энэ эдийн засг хүндэрсэн хүмүүсийн амьдрал хэцүү, орлого хэцүү. Ийм нөхцөл тэр төсвийн орлогыг нэмэгдүүлэхийн тулд ялангуяа одоо энэ тентгийн төлбөр биш. Яг энэ одоо төсвөд орж ирэх хэвээр тэр 1072 хувьцаанд ногдож одоо ард иргэдэд хувьцаа болж очих хэвээр ногдлоч болж очих хэвээр тэр орлогоо сайжруулах нь бидний хувьд чухал байна шүү дээ. Тэгээ өнөөдөр ингээд өндөр үнэтэй байгаа үед бүх нүүрс тэр нэг ганцхан компани төлбөр болоод ингээд гараад идэг. Гэтэл ард түмэн одоо ингээд амьдрал хэцүүдэд идэг. Ийм сүвдэг сэтгэлээр асуудал тандж болохгүй шүү дээ. Тэгээ би энэ засгийн газрын нөхдүүд одоо нэг ийм томоохон компани том мөнгөн дээр очиход бүдрээд байх шиг харагдаад байна. Жохон хатуу байл та. Хангалттай ашиг олцсон шүү дээ. Тэгээ дахиад одоо тэр тээврийг хийгээл ингээд дайраад байх юм. Төмөр зам нь хизээ ашиглалтанд орно уу? Тэр үед хамгийн түрүү нүрсээ өдөр болгон зөөсөн ч хамаагүй. Тэргээрээ зөөгөөл тэгээд мөнгө олцгоо. Бусдаар өнөөдөр ингээд тэр төмөр замаар нүрс явахгүй тохиолдолд тэр төмөр замын төлбөрийг хийгээд бид нар одоо ингээд Монголын ард түмэнд орох хөстөө тэр очих хөстөө тэр хөрөн мөнгө бүгдээрээ ингээд нэг тийм сувдаг нөхдүүдийн орлого болоод байж болохгүй шүү дээ. Эн дээрээ засгийн газар хатуу байгаараа л гэж хэлмээр байна.